Монгол. Аз. Монгол. Аа, Монгол байна. Би бас могойноос айдаг. Нөө багадаа нэг могой зүүдлээ бүр аймар айдаг. Могой ер нь л айдаг. Ерөнхийдөө бол хүмүүсээс аймар их айдаг, бас аалзнаас айдаг. Аа, тэгээд нэг мориноос аймар их айдаг. Яагаад? Хүмүүс гэдэг юм бол бие биенийгээ хүчирхийлдэг, тэгээ нийгэмд аягүй сөрөг хандлагууд өгдөг тийм хүмүүс зөндөө олон байдаг болохоор тиймэрхүү хүмүүсээс ер нь айдаг. За, аалзнаас бол угаасаа бүр хар бараг айдаг байсан. Тэгээд нэг удаа нөгөө мориноос унаад өшиглөж байсан болохоор мориноос айдаг. Би энэнээс аймар айдаг. Аймар муухай ажтай байхгүй юу? Би бас миний яг аймар айдаг зүйл гэх юм бол зомбинаас аймар. Хэзээ нэг цаг зомби бодит болоод гарч ирэх юм бол гэхдээ би мөнгөтэй байх юм. Харахаас л ингэж хөл сүрээ. А, энэ дүр ингээ могой явж байгаа юм. Инээлээ аим шигтэй гадна тал нь цуусан хүн цустай юм шиг мэдрэгддэг. Анаконда гэх кино мэднэ шүү дээ, тий. Ингээл явахаар ингээл цуцсан дотор могой явж байгаа шиг аим шиг. Аа, ерөнхийдөө өндрөөс айдаг. Тэгээд ингээд өндөр дээр харахаар ингээд доош харахаар ч юм аймар аймар. Миний хувьд болохоор би нохойноос айдаг. Нохой ногоож ирсэн. Тийм байна. Аа, ер нь бол би төсөөллөөсөө хамгийн их айдаг. Тийм. Ер нь юу ч үзсэн, юу ч уншсан аймар их юм ингээд бодоод тэгээд тэрийг ингээ ургуулan бодсоор байгаад тэгээд ер нь маш их айдаг. Ghost эсвэл бол за, ер нь бол би бүх зүйл. Миний хувьд болохоор нөгөө нэг хамгийн айдаг мөртлөө ер нь бол хамгийн айдаг юмд аймар дуртай л даа. Мэдрэл утаа галзуу болгонуудаас. Юу вэ тэр? Галзуу булган гэж байгаа чи. Roller coaster. Аа, би амьд нөгөө нэг галзуу. Тэгээд мэдэхгүй ингээ ялчгүй аймар санагдаад идэв мөртлөө очиж суух аймар дуртай. Би дагуулж аваад сууц. Аймар дээрээс ингээ доошоо бууж бүр нэг үхэж байгаа юм шиг мэдрэмж төрөөд идэв байхгүй. Гэхдээ айдаг. Айдаг аймар айдаг. Хүмүүсээс юм болоо хамгийн их айдаг зүйл нь. За, миний хувьд гэх юм бол багадаа болохоор ер нь юу гэх юм бэ, ингээд унтчаад ингээд сэрэхэд надад болохоор ингээд сүнс шиг юм харагдсан байхгүй юу. Тэгээд ер нь сүнснээс болохоор айдаг болсон. Тэгэл ер нь хамгийн аймар зүйл нь хүмүүс л гэж шүү дээ. Яагаад? Хүмүүсээс ямар ч зан араншин гарч болно. Би бол гурван юмнаас айдаг юм шиг. Харанхуйгаас айдаг, тэгээ өндрөөс айдаг, тэгээ алсаас. Тэгээ нөгөө харанхуйгаас нөгөө тог мог эртээд аймар тасарсан би тэр үеэр айгүй цочиж айснаас болоод тэрнээс хойш харанхуйгаас айдаг болсон. Тэгээ алсаас айгүй хайдаг, тэр зуслан дээрээ бараг нөлж орч чадахгүй аалзаар айгаад тэгээд өндрөөс айгүй хайдаг, өндөр байдалтай ерөөсөө гараад эсвэл шатаар алхаж байгаад ингээд доош харах юм бол тэгэл баггүй. Яагаад могойноос айдаг вэ? Аа, аймар гулжганаал те. Яах гээд байгаа юм мэдэхгүй. Хатах гэж байгаа шиг. Таны гаргаж чадах хамгийн аймар царай. Аймар царай гаргана. За. Come with us and you will see. This our town of Halloween. This is Halloween. This is Halloween. Pumpkins scream in the dead of night. This Энэ нүрээ. Би нүрээ. Би нүрээ бодвол. Алсын та. Би өөрөө аймар шүү дээ. Fingers like snakes and spiders in my hair. This is Halloween. This is Хүн амир. Halloween.